Жохлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Оройн төргийн оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Жохлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөр энэ өдөр Эрдэнэ хотын эргэн тойронд болсон цаг үеийн зарим мэдээллийг үзэгч танд хүрэхэд бэлэн боллоо. 21 цагийн мэдээ эхэлж байна. Жил бүр олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу хүүхдийн баяраар захирамж гарч арга сэтгүүлэх хундаагаар үйлчлэхийг хоригддог. За энэ жилийн хувьд 5 дугаар сарын 31 болон 6 дугаар сарын 1-ний өдрийг арга сэтгүүлэх хундаагаар үйлчлэх мөн худалдахыг хориглосон захирамжийг Орхон аймгийн засаг дарга гаргаад байна. За түүнчлэн 6 дугаар сарын 7-ны өдөр Эрдэнэ хотын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчдийн эрдмийн баяр болохтой зэрэгцэн 6 сарын 7-ны өдрийг мөн арга сэтгүүлэх хундаа худалдан борлуулахыг хориглосон захирамжийг гаргажээ. Аймгийн засаг даргын А296 дугаар захирамжаар энэ сарын 31, 6 дугаар сарын 1 болон 6 дугаар сарын 7-ны өдрүүдэд аймгийн хэмжээнд арх согтууруулах хундаа худалдан борлуулах түүгээр үйлчлэхийг хориглолоо. Учир нь эх сарын 1-нд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу хүүхдийн баяр тохино. Мөн 6 дугаар сарын 7-нд ерөнхий боловсролын сургууль төгсөгчдийн эрдмийн баяр болох юм а. Уг захирамжийн хэрэгжилтэнд хяналт тавьж ажиллахыг аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрхцэн ухилтас, хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын төлөвлөлтийн болон мэргэжлийн хяналтын газарт үүрэг болгосон байна. 2017 оны 5 сарын 31 болон 6 сарын 1-ний өдрүүд мөн ерөнхий боловсролын сургуулийн эрдмийн баярыг аймгийн хэмжээнд 6 сарын 7-нд тэмдэглэхтэй холбогдуулаад 6 сарын 7 гэсэн ийм 3 өдөрт цогтууруулах хундаагаар худалдах үйлчлэгийг хориглосон аймгийн засаг даргын захирамж гарсан байна. Энэхүү ерөнхийдөө хууль эрх зүйн үйлдэлээс цагдаагийн газар, мэргэжлийн хяналтын газар, мөн сумдын засаг дарга бол хяналт тавьж ажиллана. За өнөөдөр бүх багуудад худалдаа үйлчлэгээ, цогтууруулах хундаагаар худалдаа үйлчлэгээ эрхэлдэг аж ахуйн нэгжүүдэд захирамж шийдвэрийг хүргүүлэх, танилцуулах ажил бол хийгдэж байгаа. Иймд 5 дугаар сарын 31, 6 дугаар сарын 1 болон 6 дугаар сарын 7 мөн Монгол Улсын ерөнхийлөгчийг сонгох сонгуулийн өдөр арх согтууруулах хундаагаар үйлчлэхгүй. Учир нь насанд хүрээгүй хүүхэд залуучууд арх согтууруулах хундаанаас хамааралтай гэмт хэрэг зөрчил, гэмт хэргийн золиос болох зэргээс өөрчлөн сэргийлж инхүү арга хэмжээг авч байгаамаа. Бага насны хүүхдүүдийн хараа хяналтгүй байдлаас улбаатай зам тээврийн осол аваарын байдал сүүлийн жилүүдэд нэмэгдэх хандлагатай байна. Энэ нь хүүхдүүд зам тээврийн ослын эрсдэл дунд амьдарч байна гэж хэлж болох юм. Улсын хэмжээнд жилдээ хүүхдүүд аваар осолд өртөх тохиолдол жил бүр 5-аас 8% нэмэгдэж байгаа гэх үзүүлэлт байна. Үүнээс харахад хүүхдүүдийн зам тээврийн хөдөлгөөнд оролцохдоо анхаарал болгоомжтой байх, асар хамгаалагчдын үүрэг оролцоо чухал байгаа гэдгийг хэлж байгаамаа. Бага насны хүүхдийн осол гэмтлийн гол шалтгаан нь ахуйн болон ав тээврийн осол гэмтэл байдаг байна. Эцэг эх асран хамгаалагчны хайхрамжгүй байдлаас 90% шалтгаалдаг гэсэн судалгаа байдаг байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын мэдээлж байгаагаар хүүхдийг осол гэмтлээс сэргийлж чадвал өдөрт 2000 хүүхдийн амнаас эрүүл мэндийг аврах боломжтой ба дэлхийн дахинд осол гэмтлийн улмаас жилд 5 сая хүн нас ордог байна. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг угтаж аймгийн цагдаагийн газар болон замын цагдаагийн газараас осол аваараас урьдчилан сэргийлэх өдөрлөг, сургалт, семинар, зөвлөгөөгөө хэвлэл мэдээллийн байгууллагаар дамжуулан түгээсэн байна. 6 дугаар сарын 1-ний өдөр хотын төв хэсгийн замын хөдөлгөөнийг зогсоож хүүхэд багчуудыг тоглож наадах аюулгүй орчинг бүрдүүлэхээр замын цагдаагийн газар төлөвлөсөн байна. Ер нь 2017 гарснаас хойш бол нэг зам дээр ослон 5 хүүхэд зам дээр ослолтой нэг байдлаар холбогдсон. За 4 хүүхэд нь бол хүн гэмтсэн харьцангуй хөндлөн баг. За өнгөрсөн сая 5 дугаар сард бол бас нэг хүүхэд 5 настай хүүхэд бас автомашин мөрөж нэлээд хүнд гэмтсэн юм. Бас бүртгэгдээ шалгаж байна. Замын хэлгэмтлийн хуулийн 2015 оны 9 сарын 1-ээс мөрдөж байгаа хуулинд бол 10 хүртэлх насны хүүхдийг харгалзах хөнгөөр замын хэлгэмтэнд оролцохыг хориглоно гэдэг ингээд өчөж байж байгаа. Тийм учраас сургууль цэцэрлэгийн орчинд бол багш сургууль зөвлөгч нар гэдэг юм те хүүхдийг хараа хяналтгүй хөдөлгөөнд оролцуулах багтлаар үүрэг биелүүлж оролцох ажиллах үүргээ биелүүлэх ёстой. За гэр бүлийн орчинд гэр бүлээ одоо хүүхдүүд зэрэг сургуульд хөргөж өгч гэдэг юм. Энэ үед нь бол бас эцэгчүүд хүүхдээ харгалзаж зам хөдөлгөөнд оролцох ёстой гэл ингээд хуульчаад өгсөн байж.
За хамгийн сая зөвлөлд тэр гэмтсэн хүүхдийн тухайд 5 настай хүүхд бас уулын эцэг нь харгалзаж хүн явсан боловч ер нь бол тэр бага насны хүүхдийг ялангуяа хөдөлж явах хэрэгтэй, тэрж явах хэрэгтэй гэдэг дүрм заах төгсөн байж байгаа. Тийм учраас энэ үүргээ онцгойлон биелүүлж энэ дээр онцгой анхаарал хандуулахгүй бол хүүхдүүд одоо зам дээр өсөлт өртөх ийм эрсдэлтэй төслүүдэд үүсдэг. Тийм учраас энэ дээр манай эцэгчүүд өгсөн онцгой анхаарах хэрэгтэй. За сүүлийн үед бол бас энэ дулааны улирал эхэлж байна. Хүүхдүүд бас хичээл сургуульд харж байна. Тодорхой хэмжээний гудамж замд явганаар болоод ундаг дугуйтай, оройлагтай ингэ хөдөлгөөнд оролцож байгаа юм дүр зураг нэлээд харагдаж байгаа. Тийм учраас энэ дээр манай эцэгчүүд онцгой анхаарах хэрэгтэй. Замын хөдөлгөөний дүрмд бол ундаг дугуйгаар бол 14 наснд төрсөн хүүхдэд ундаг дугуйгоонч хөдөлгөөнд оролцох хэрэгтэй. Гэхдээ тэр ундаг дугуй нь бол бас тодорхой шаардлагууд хангасан байх хэрэгтэй. Шинийн цагт хойно улаан гэрэл болох хэрэгтэй, урдаа цагаан гэрэл болох хэрэгтэй байна. Тоормонд бүрэн бүтэн байх хэрэгтэй гэдэг ингээд гар улаан хөр тоормонд бүрэн байх хэрэгтэй гэдэг дүрм дээр заасан байж байдаг. Зүгээр тэрнээс бага 14-өөс бага насны хүүхдүүд дугуй хөдөлгөөнд оролцож байгаа юм. Зөрчилдөд бас байсаар байгаа шүү. Тийм учраас энэ дээр манай эцэгчүүд онцгой анхаарч хүүхдүүдэд харайлтаа сайжруулах хэрэгтэй. За 6 сарын 1-ний хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэн өнгөр ажлын хэсэг сая намын газар дээр бас хэвлэл мэдээллийн хэвлэлийн урал хийж бас чиглэлээр өрцөн зэрэг чиглэлээр мэдээлэл өглөө. За энэ өдөр бол тодорхой хэмжээнд 2000 хүүхдийн жагсаал явах хэрэгтэй. За энэ жагсаалын үед бол барилгачны уулзуураас амрын талбай хүртэл хөдөлгөөнийг хязгаарлана тодорхой хугацаанд. За жагсаал яваад өнгөрсний дараа холбооны уулзуураас 6-гийн 1 буюу 5-ийн 1 уулзуур, сараны уулзуур гэж ярьдаг. За энэ уулзуур хүртэл хөдөлгөөн бол амрын талбай дээрх үйл ажиллагаа дуустал хязгаарлагдана. Тийм учраас за жолооч нар ялангуяа 3 дугаар микр 4 дугаар микрээс одоо гарч төв зам руу нийлж байгаа энэ гарцууд бол бүгд хөдөлгөөнд хязгаарлагдах учраас бусад замуудыг сонгож хөдөлгөөнд оролцохыг бас жолооч нартай анхааруулж байна. Орон нутагт гарч байгаа осол их хэргийн шалтгаан нөхцөлийг судалгаанаас үзэхэд 56.8% нь мөргөлдөх, 17.5% нь онхолдох, 11.1% нь үл хөдлөх зүйл мөргөх, 10.7% нь явган зорчигч дайрах хэлбэрээр үйлдэгдсэн байна. Автомашинаар зорчиж яваад осолд орсон хүмүүсийн дөнгөж 3.9% нь хамгаалах бүсээ хэрэглэж явсан байдаг бол нас барахад хүргэсэн гэмтлийн дийлэнх буюу 70% нь хамгаалах бүс зүйлгүйгээр замын хөдөлгөөнд оролцсноос үүсдэг байна. Ахын болон зам тээврийн осол гэмтлээс урьдчилан сэргийлэхийн тулд бага насны хүүхдийг байнгын хараа хяналтаа байлгахад анхаарах, бага насны хүүхдийг зам гарахдаа гарцаар хөтөлж явах, ганцаараа явуулахгүй байх, гэрлэн дохойг зааж сургах, аваар ослыг бууруулахад эцэг их асран хамгаалагчдын хариуцлага өндөр гэдгийг замын цагдаагийн газрын дарга цагдаагийн хошууч Батулга хэлжсэн юм а. Мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн үрж байна. За ердөө 1 хоногийн дараа олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болох гэж байна. Энэ хүрээнд сэтгүүлчдийн бэлтгэсэн зарим мэдээллийг хүргэе. Хүүхэд эсэн мэнд амьдрах, за хөгжөөж боловсрох, нийгмийн амьдралд оролцох болон альва дарамт хүчирхийллээс хамгаалуулах эрхээ эдэлж чадаж байгаа юу гэдэг асуудлыг энэ өдөр ярилцах ёстой юм а. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр, за Монгол улсад хүүхдийн эрх чухам ямар хуулиар хэрхэн хамгаалагдаж байгаа талаарх мэдээллийг энэ өдрүүдэд хүүхдүүдэд өгөх. За ерөн хүүхэд яагаад эрхээ эдэлж чадахгүй байна гэдэг тал дээр төрийн бодлого зохицуулалт. За дээр нь хүүхдүүдэд толгомдож байгаа асуудлуудыг ярилцах гээд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөрт яг энэ чиглэлийн мэдээллийг хүүхдүүдэд өгөх нь зүйтэй юм а. За тэгвэл яг өнөөдөр Монгол улсад хүүхдүүд өөрийн одоо эрхээр хамгаалагдах ёстой зүйлээ хамгаалуулж чадж байна уу? Эрхээ эдэлж чадж байна уу гэдэг дээр дараа сурвалжлагыг бэлтгэлээ. Мэдээллүүдээ хүүхдийн эрхэд чиглэсэн хүүхдийн эрх хэрхэн хамгаалагдаж байна вэ? Хэрхэн зөрчигдөж байна вэ? За мөн хүүхдийн эрхийг хамгаалахаар ямар хуулийн санкцууд байна уу гэсэн талаар мэдээллийг бэлтгэн хүргэж байгаа. За тэгвэл энэ удаад Орхон аймгийн хэмжээнд хүүхдийн эрх зөрчигдсөн ямар асуудал тулгамдж байна. За мөн хамгаалах байранд одоо үйлчлүүлж байгаа ихэнх хүүхдүүд нь одоо ямар одоо шалтгаантайгаар ямар одоо хууль зөрчигдөж ирж байгаа талаар мэдээллүүдийг хүргэх гэж байна. Хүүхдийн сайн сайхны төлөө дэлхийн чуулга уулзалт 1925 онд Женевт зохион байгуулагдсанаар 6 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээрээ хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгох уриалга гарсан байдаг. Монгол улс энэхүү өдрийг 65 дахь удаага тэмдэглэн өнгөрүүлэх гэж байна. За угтаа хүүхэд эсэн мэнд амьдрах, хөгжих, боловсрох, нийгмийн амьдралд оролцох болон аливаа дарамт хүчирхийллээс хамгаалуулах эрхээ эдэлж чадаж байна уугүй юу гэдэгт томчууд үнэлэлт дүгнэлт өгөх өдөр бол 6 дугаар сарын 1-ний өдөр буюу олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр юм а. Харамсалтай нь сүүлийн жилүүдэд манай улсад хүүхдийн эрх зөрчигдөх,
хүүхэд хүчирхийлэлд өртөх тохиолдолд ихссээр байна. За Орхон аймагт хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр хамгаалах байр гэр бүл хүүхэд хөгжлийн төв, цагдаагийн газрын хүүхдийн эсрэг гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх байцаагчид, боловсролын газар, төрийн бус 10 орчим байгууллагууд ажиллаж байгаамаа. За одоогоор Орхон аймгийн хувьд хүүхдийн эрхийг хамгаалж урьдчилан сэргийлсэн үйл ажиллагаа явуулахад хамгаалах байрны асуудал нэн төрөний шаардлагатай асуудал болоод байна. Тохиолдол гарав. Ер нь бол манай газрын зүгээс бол хүүхдийн эрхийн тухай хууль, хүүхд хамгааллын тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хууль сая одоо хэрэгжижсэн хууль, энэ гурван хуулийг хэрэгжүүлэн зэрэгцээ төрөөс баримтлах хүн амын талаар баримтах бодлого 25 хүртлийн бодлого манай газрын бодлогын газар дээр ер нь хэрэгжүүлж явдаг. За ер нь хүүхдийн эрхийн зөрчил бол яг эрхийн гадуур боловсролын байгууллага дээр юм эрхийн зөрчил бол ярилцсангүй гайгүй. Ер нь хүүхдийн эрхийн зөрчил ерөөсөө л гэр бүлийн хүчирхийлэл донд хүүхдийн эрх маш ихээр зөрчигдөж байна. Ер нь гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой гэмт хэрэгүүд өсөж байна. Гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой кейсүүд нэмэгдэж байна гэдэг энэ цаана зайлшгүй хүүхдийн асуудал байнга хөндөгдөж явдаг. Ер нь бол одоо хамгаалах байранд очиж байгаа тохиолдолд хүүхдтэй хүмүүс хамгаалах байранд очиж хамгаалагдаж байна. Дээрээс нь одоо хүүхдтэй бүр хамгаалж чадахгүй байдлаар одоо бүтэн сард хамгаалах байранд байлгасан тохиолдол Орхон аймагт одоо гарцсан байж байна. Гэр бүлийн нөхцөлд одоо өнөөдөр энэ хүүхд гэр бүлдээ аз жаргалтай гэдэг энэ сарын аян бол ерөөсөө л гэр бүлийн нөхцөлд одоо хүүхдийг л аз жаргалтай болгоё. Бид нар одоо өмнө нь бол хүүхэд гэдэг зүйлийг тусгаарлаж аваад хүүхдийн баяр гэж тэмдэглээл хүүхдийн эрхийг хамгаална гэж яриа яваад байдаг. Гэтэл явж энэ хүүхд гэдэг зүйл маань ерөөсөө гэр бүлдээ цогцороо байж ижил аз жаргалтай тэр эрх нь хамгаалагдана. Эрхийн хин хөндөд байгаа өнөөдөр нэг хэлэхэд эцэг эхчүүд маань эрхийн хөндөж байна. Эми өвөө нар маань хөндөж байна. Ах дүү нар өөрсдөө хөндөж байна. Монгол улсын хэмжээнд хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр хүүхдийн эрхийг хамгаалах тухай хууль, баг дунд боловсролын тухай багц хуулиуд, гэр бүлийн хүчирхийллийн эсрэг хууль, олон улсын конвенцийн дагуу дүрм журмууд мөрдөгдөж байна. Гэвч жил ирэх тусам хүүхдийн эрх зөрчигдөж, хүүхдүүд хүчирхийлэлд өртөж, гэмт хэргийн золиос, сэтгэл санааны гутралд орох нь нэмэгдсээр байгаа юм а. Орхон аймагт 2017 оны эхний 5 сарын байдлаар л гэхэд гэр бүлийн хүчирхийллийн улмаас үлдэгдсэн 114 зөрчил бүртгэгдсэн байна. Зөрчил гаргагчийг онцлогоор навч үзвэл 140 үйлдэл байгаагаас 107 нөхөр, 4 төрсөн эцэг, 5 төрсөн ах, 10 хамтран амьдрагч, 13 бусад этгээд байдаг ба 18 хүртэлх насны 8 хүүхэд зөрчил гаргагч байгаамаа. Одоо хүүхд эрхийн хамгаалах чиглэлээр хүүхд эрхийн хамгаалах тухай хууль, мөн баг дунд боловсролын тухай хууль, багц хуулиуд байна. Гэр бүл хүчирхийллийн тухай хууль байна. Бусд ингээд олон улсын гэрээ конвенцууд ингээд хүүхдийн эрхийн талаар нэлээд хууль зэрэгцсэн акт бичиг баримтууд хэрэгжиж байгаа. Одоо энэ зөрчигдөж байгаа асуудал дээр одоо манай аймгийн хэмжээнд он гараад хоёр гэр бүлийн эцэг эх эрх байхыг хасгаар манай цагдаагийн газраас шүүх рүү саналыг шилжүүлсэн байгаа. Явуулсан байгаа. Энэ одоо шүүхтэр одоо шүүхийн хяналтын шатанд явагдаж байна. Энэ одоо яагаад ингэ явсан бэ гэдэг асуудал дээр хүүхдийн үйл хайхрах асуудал манай аймгийн жил нэлээд гарах хандлагатай байна. Энэ юу гэж нэгээр хүүхдийн эрхийн хамгаалалт тухай хуулийн дээр үйл хайхрах гэдэг энэ бол тухайн хүүхдийг одоо үйл хайхарч өмсгцөө хувцсгүй даарч хөрөх байдлаар хүүхдийн эрхийг бас ингээд зөрчсөн үйл хайхрах асуудлаас болж манайх хоёр гэр бүл тийм арга хэмжээ авахар шүүгээр шилжүүлсэн баг. Одоо сүүлийн үед цагдаагийн газар дээр ирж байгаа дуудлага мэдээлэлтэй одоо төөрсөн хүүхдүүдээс мөн ирлээ. Одоо эцэг эхчүүд нь одоо арх судрын зүйл хэрэглээд цогтолж мансар зүйдээ хүүхдээ үл хайхраад годомж талбайд хаяа явчихдаг. Тэгээ хүүхд нь одоо иргэд олоод цагдаагийн боол хандах ийм тэгээ бид нар дараа гэрийн тогтоох олж өгөх ингээд асуудлууд бол шууд дөрвөн сургууль хийгээ явж байгаа. Хүүхдүүд бас гэмт хэргийн золиос болохноос их байдаг шүү дээ. Өнгөрсөн жилүүдэд бас ингээл гэр бүллэр хүүс тэмдрүүлсэн ингээл хүүхд хүртэл бага насны хүүхд хүртэл тэрэнд нь орцсон бас амнасаа алдсан юм одоо гашуун явдлууд байгаад байдаг. Тэгвэл энэ хүүхдтэй яагаад гэмт хэргийн золиос болоод байгаа юм бэ? Яагаад одоо гэмт хэргийн золиос болоод байна гэдэг нь хүүхдтэй тавих эцэг эхчүүдийн хараа хяналт сул байна. Одоо үндсэндээ хайхар хүн хамтад хүүхдтэй үл хайхарж байна л гэж ялгах хэрэгтэй. Мөн тэрний улмаас хүүхдүүд одоо зам тойрны осолд орох, мөн үйл хайхар соноос гэмт хэрэг зөрчилд одоо холбогдох, цаашлаад өөртөө бас гэмт хэрэг үйлдэх, тий? Гэмт хэрэг зөрчилд холбогдох энэ мөн гэмт зөрчлийн хохирч болох юм асуудлаас цаашлаад гарах боломжтой. Энэ бол шууд одоо эцэг эхчийн хараа хяналтгүй байдал сул байгаас л хамааралтай.
За мэрэгчлэнүүдийн хэлж байгаагаар бол хүүхдийн эрх хамгийн ихээр зөрчигдөж байгаа субъект бол яалтчгүй хамгийн аз жаргалтай байх субъект буюу гэр бүл байгаад байдаг. За тэгэхээр гэр бүл буюу цоочтой хаалганы цаана хүүхдүүд хамгийн их эрхээ зөрчүүлж за мөн гэр бүлийн хүчирхийлэлд өртөж сэтгэл санааны дарамт зэрэг олон хүнд нөхцөл байгааг хэлж байна. За тийм ч учраас Орхон аймгийн хэмжээнд хамгаалах байр цогц үйлчлэгээд хамгаалах байр хамгийн нэмд өрөөний шаардлагатай асуудал болж байгааг мэрэгчлэтнүүд онцолж байна. Энд эцэг эхчүүд хүүхдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийг зөвхөн хүүхдүүдэд зориулж тэдний дуу хоолойг сонсч баярлуулах нь тун чухал. Мөн Монгол улс орон нутгийн удирдлагууд хүүхдийн эрхийг хамгаалахад хүчин төгөлдөр багц нэгдсэн арга хэмжээг эрэлхийлж тэдний эрхээ эдлэх боломж нөхцөлийг бүрдүүлэх шаардлага яахан аргагүй тулгамдсан асуудал болоод байгаамаа. Орхон аймгийн судраг захирамж гаргаж төрийн өмчт болон орон нутгийн өмчт байгууллагуудаар биечлэн хяналт шалгалтыг хийхээр өргөцсөн байна. За тус захирамжийн дагуу 9 үзүүлэлтээр хяналт шалгалтын үйл ажиллагааг эдгээр байгууллагуудад хийхээр болжээ. 5 дугаар сарын 22-ны өдрийн шуурхай хуралдаанаар өгсөн үүрэг даалгаврын дагуу 23-ны өдөр засаг даргын захирамж гарсан байгаа. Тус захирамжинд төрийн өмчт болон орон нутгийн өмчт байгууллагуудад шуурхай хуралдаанаар өгсөн үүрэг даалгаврын биелэлтийг бичлэн шалгах ажлыг зохион байгуулахаар болсон юм а. Энэхүү ажлын хүрээнд 9 үзүүлэлтээр хяналт шалгалтаа хийхээр болсон ба албан байгууллагуудын үйл ажиллагааг сайжруулах, өгсөн үүрэг даалгаврыг цаг тухайд нь шийдвэрлэдэг болоход анхаарал хандуулах, ажилчид удирдлагуудын хамтын үйл ажиллагааг дэмжих зорилготойгоо засаг даргын тамгын газрын дарга соёлчгүй хэлсэн юм а. За энэ захирамжаар бол төрийн өмчт болон төрийн өмчт орон нутгийн өмчт байгууллагууд засаг даргын шуурхай зөвлөгөөнөөс өгсөн үүрэг даалгавруудын биелэлтийг биечлэн шалгах үүрэг даалгавар өгсөн байгаа. Энэ ажлын хүрээнд 9 үзүүлэлтээр шалгалт хийж байгаа. За нэгдүгээрт бол засаг даргын үндсэн чиглэл үйл ажиллагааны мөрийн хөтөлбөртэй хэрхэн уялдуулан ажиллаж байгаа энэ ажлуудаа. За хоёрдугаарт бол энэ Орхон булган аймгийн засаг дарга нарын хамтын ажиллах гэрээнд тусгагдсан заалтуудыг хэрэгжүүлж байгаа хэсэг 70-35-11 утасны мөрөөр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ. Мөн засаг даргын иргэдтэй их уулзалтын үеэр гарсан 40 санал дээр одоо ямар арга хэмжээ хэрэгжүүлж байгаа гэх мэт 9 ажлыг шалгаж байгаа. Мөн төрийн албан хаагчдыг чадваржуулах чиглэлээр явуулж байгаа үйл ажиллагаа, төрийн албаны ёс зүйн хороодын ажиллагаа бас гэдэг нийт 9 асуудлаар. Энэхүү төрийн болон орон нутгийн өмчт байгууллагуудад ажлын хэсэг байгуулагдаж газар дээр нь биечлэн хяналт шалгалтыг хийхээр болсон юм. Мөн аймгийн тулгамдж байгаа асуудлуудын нэгд нийтийн бие засах газар хүртээмж бага байдаг ба энэхүү асуудал дээр хяналт тавин ажиллахыг онцолж байсан юм а. Тэр дундаа барилгачийн талбай нь гадны зочид төлөөлөгчд хүн ихээр зорчдог тул нийтийн бие засах газрыг байршуулах асуудалд анхаарал хандуулах хэрэгтэй байгаа талаар чухс дурдлаа. Олон улсын хүүхд эрхийг хамгаалах өдөр зориулан бэлтгэж байгаа дараагийн мэдээллийг сэтгүүлч Өгтөх баяр бэлтгэн хүргэж байна. За өсвөр насны хүүхэд залуучуудын дунд ялангуяа өсвөр насны охид хөвгүүдийн дунд тулгамддаг олон асуудлууд бий. За тэдгээрийн нэг ирэмблэгдэж байгаа асуудал бол эрүүл мэндийн асуудал. За тэр дундаа нөхөн үрчхэн эрүүл мэндийн боловсролын асуудал яригдж байгаамаа. За сүүлийн жилүүдэд өсвөр үеийн кабинетыг ажилуулж эхэлснээр өсвөр насны охид хөвгүүдийн хувьд нөхөн үрчхэн эрүүл мэндийн талаарх зөвлөгөө мэдээллийг авдаг болжээ. За тэдний дунд ч гэсэндээ бэлгийн замаар дамжин халдварлах өвчлөл их байгаа талаар мэргэжлийн байгууллагууд хэлж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ангиллаар 10-19 насныхныг өсвөрийн насныхан гэж үздэг байна. Өсвөр үеийнх нь эрчимдээ өсч хөгжиж буй шатандаа байгаа учраас бусад насны бүлгээс харьцангуй эрүүл бүлгийн хүмүүс байдаг байна. Нэг талаас хүүхдүүдийн бие махбод маш эрт өсөн хөгжиж тухайн наснд тэдний эцэг эхийг мэдэхгүй байсан орчин үеийн технологиос аваад хаалттай сэдвүүдийг хүртэл мэдэх болсон юм а. Тэр дундаа өсвөр насны охид хөвгүүд тулгамддаг асуудлууд гэр бүлийн харилцаа, үерхэл нөхөрлөл, эрүүл мэнд, нөхөн өрчгөө сэтгэл зүй зэрэг байдаг ба ямар нэгэн асуудал тулгарсан тохиолдолд нуух, хэлхээсээ ичих, тийм ч нээлттэй харилцааг үүсгэдэг байна. Энэ нь эргээд сэтгэл санаагаар унах, хямрах, өөртөө итгэлгүй болох, гунж гутрах, цаашлаад амиа хорлох үрдэл үр дагаврыг авчирдаг байна. За сүүлийн үед бол яг нэг өсвөр насны хүүхдэд тулгамдаад байгаа их асуудал бол одоо сүүлийн үед нэг захим орчин тий Facebook энэ маань маш их яригддаг болсон. Одоо цаг үеэ дагаад энэ дээр одоо би энийгээ нөгөө янз бүр үгээр одоо хэлэх, гадуурхах, би энийгээ гоочлох ч үт юм уу. Тэгээ энэс болж одоо янз бүр асуудлууд гардаг, хүндэрдэг. Тэгээ энэ дээр бол эцэгчүүд бас маш сайн анхаарч одоо хүүхдээ захим орчинд хэрэг хугацаагаар орж ийн үү тий тэн дээр нь хязгаарлалт тавих, хинтээ найз нөхөрлж ийн үү тийм ээ хаягийг мэддэг байх хэрэгтэй, орж үзэж явах хэрэгтэй.
энэ дээрээс болж бас олон асуудлууд гардаг л та. Энэний дагуу бас манай сургууль сайдын тушаал гарсан. Сайдын тушаалын дагуу одоо нийгмийн ажилтгууд бол одоо сургууль сурчлагаа тэгээд нөх хүүхдүүд рүү нөлөөллийн ажлууд маш их хийж байгаа. Энийхээ дагуу бас тайлан мэдээгээ ч гэсэн сайн бас яг боловсрол соёл урлагийн газарлага бид нар бас өгдөг. Тэгээ бас яг нөгөө одоо анхааралтай байгаа хүүхдүүд рүү бол ганцаарсан хурлыг манай сургуулийн нийгмийн ажилтгууд маш сайн хийдэг. Одоо эцэг их багш сурагч гэдэг одоо дөрвөлсэн юм ганцаарсан хурлууд тэгээд энэ маань маш үр дүнтэй байдаг. Нөгөө хүүхд одоо яг ямар үе дээр явж байгаа эцэгчүүд мэддэггүй. Манай хүүхд юу сонирхдгийг мэддэггүй. Яг энэ ганцаарсан хурлаар манай хүүхд нэрээ энэ дээрээ болохгүй байгаа юм байна. Энэ дээр нь бас зөвлөмөр юм байна гэдэг асуудлууд маш их гарч ирдэг. Үр дүнтэй гэж манай аймгийн хэмжээний нийгмийн ажиллагуудаас үзэж байгаа. Тэгээд одоо нөгөө эцэгчүүд чинь бидний үед ийм байсан шүү дээ. Бидний насан дээр ийм байсан шүү дээ. Гэд өөрсдийнхээ наснантай яагаад гэдэг тий адилхаж үзээд идэг. Яг энэ өсвөр насны хүүхдүүд чинь аюу эмзэг, юмыг эмзэг хүлээж авдаг. Тэгэл одоо болохгүй бүтггүй тулгаад ахын бол бүр улам цаашаа яваад идэг. Тэгэхээр эцэгчүүд бас энэ насны бас судлаад бас ойлгож авах хэрэгтэй, дэмжиж авах хэрэгтэй л гэж. Саналууд хүүхдүүдээс ирдэг хөвчлэн шинэлэг ажлуудыг явуулж өгч гэдэг юм уу тийм саналуудыг ер нь хичээлээс гадуурх төлөвөг болохоор хүүхдүүд багш одоо нөгөө эцэг эхийн саналын авчиж ерөнхийдөө төлөвөөгөө бид нар гаргаад одоо энэ сэтгүүн онцлогтон тохирсон ажлуудыг жилийн төлөвлөгөөнд тусгаж гаргаж явуулдаг байна. Ганцхан өсвөрийн кабинетыг ганцхан охтын хэмч гэж үздэг. Тэ охтын кабинет гэдэг утгаар нь ойлгодог. Энэ бол тийм биш юм аа. Охид өвгөд ялгаагүй үздэг. Ихэнх үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч нь голцоо охтууд байдаг. Их хандаж ирдэг нь өөр хан бэлгийн замаар дамж халдвар болон сарын тэмдгийн өөрчлөлттэй холбоотой асуудлууд их охтууд бол хөвчлэн ханддаг. Хөвгүүдд бол бэлгийн замаар дамж халдвар яг халдвартай ихгүй зүйлсээ өөрийгөө тийг сэжгэлж байгаа болно нөгөө тийм сэжгэлж байгаа. Тэгээ нөгөө сүүлийн үед бол хөвгүүдийн үед бол мансар болох байдс нөгөө газанд хортох гэсэн тиймэрхүү сэдвээр илүү хандах нь илүү. Бас сүүлийн үед илбүү тохиолж байгаа гэр бүлийн хүчирхэл тэр тусмаа нөгөө бэлгийн дарамт тиймэрхүү асуудлаараас цөөнгө хүүхдүүд ирж үйлчлүүлж байгаа. Ирж байгаа үйлчлүүлэгчд маань зөвлөгөө авна, шаардлагатай бол нөгөө шинжилгээнд хамруулна. Тэгээд бэлгийн замаар дамжих халдварымж, жирэмсний онцгой анилтын сэтгцэн эмч болон бусад холбогдох мэргэжлийн нарийн мэргэжлийн эмч нартай хамтран ажилладаг кабинет. Ер нь бол нэгээ дээрлэх, тэгээ мөнгө асуух. Тэгээ ер нь бол тэгэл одоо 12 ахлах ангийнхан доод үеийн хаж дарамтлж дээрлэх. Тиймэрхүү асуудлууд бол их байдаг. Яг го доод ахлах ангийнхан дунд ангийнхны хаж жоохон дээрлэгч мөнгө асуух тохиолдол их байд юм аа. Ер нь ахлах ангийнхаа одоо том болсон юм ч одоо өөрөөсөө ухаарсан л дээр болов гэсэн бодолтой. За ер нь бол нөгөө бид нар бол яг тийм өсвөр насн дээр явж байгаа. Тэгээд тэр нас одоо энэ нас нь одоо яг хүмүүс одоо ер нь охтуудын хувьд бол нөгөө бие бинийгээ амар муулдаг бас тэгээд нөгөө тэрнээс нь болоо тэр хүүхдүүд сэтгэл санаагаар унах тиймэрхүү л хөвгүүдийг бол нэгсэн мэдгүй. Хөвгүүдийн хувьд бол нэг мэддэггүй шүү дээ. Ээл бөөндөө найзлал хөрлөөл. Ээл хаяа бие бинийгээ тэгэл шоглол. Зүгээр л хийж шүү дээ. Яагаад тэгдэг вэ гэхээр өсвөр наснд тохиолдож байгаа зан ааш нь томчуудтай ерөөсөө ингэж авцалддаг болохоор их гарах зөрчилдөө их байдаг. Миний хувьд бол тиймэрхүү шинжилгээнүүд хаяа ялэрдэг гэж бодож байгаа. Ер нь хүн болон тийш явах хэрэгтэй. Тэгээд надад бол тийм ялгуулах нэг таалагддаг. Хүн биенийхээ эрхийг хүндлээд нэг хүний эрх нөгөө хүний эрхээр хязгаарлагддаг гэдэг шиг. Надад бол таалагддаг. Өсвөр үеийнхэн эрүүл мэндийн нөхөн үржихэн эрүүл мэндийн талаар мэдлэг муутай, тэд энэ талаар үнэн зөв мэдээлэл авах боломж хязгаарлагдсанд байгаа юм. Өсвөр үеийнхний нөхөн үржихэн эрүүл мэндийн талаарх мэдлэг төвшинг тогтооход 87% нь хангалтгүй байсан ба тэд энэ чиглэлийн мэдээллийг найз нөхөд телевиз сонин зэрэгээс авдаг гэж хариулсан байна. Ерөнхий боловсролын сургуулийн албан ёсны хичээлийн агуулга хөтөлбөрт эрүүл мэндийн түүний дотор нөхөн үржихэн эрүүл мэндийн боловсрол олгох асуудал тусгагдсан боловч хичээл заах багш бэлтгэгдээгүй сургалтын гарын авлага материал хүрэлцээгүй зэрэг шалтгаанаар зарим сургуульд уг хичээл ордоггүй сургалтын цаг цөөн байгаамаа. Монголын нийт хүүхдийн 26% нь ганц бие эцэг эхийнхээ аль нэгтээ амьдарч байна гэсэн бол Улаанбаатар хотын 660 хүүхдийн дунд төвөр судалгаа хийхэд 43% нь эцэг эхийн хүчирхийлэлд байдаг гэж хариулсан байна.
Хүүхдийн гэр бүлийн хүчирхийлэл эцэг эхийн хараа хяналтгүй байдлаас бэлгийн хүчирхийлэлд өртгөн жил бүр нэмэгдэх хандлагатай байна. Энэ төрлийн гэмт хэрэгт өртөж байгаа хүүхдүүдийн эрхийг хамгаалахад тэдэнд цогц үйлчлэгээ бүхий хамгаалах байрыг шийдэх нь хамгийн шаардлагатай асуудлын нэг болоод байгааг Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хүүхдийн байгууллагууд нэгэн дуутаагаар бас хэлж байна. За учир нь гэх юм бол одоогоор түр хүүхдийн эрхийг хамгаалах гэдэг юм уу хамгаалуулах байранд гэхэд л гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн бага насны хүүхдүүд олноор байгаа нь харагдаж байгаамаа. За эндээс үзэхэд манай аймгийн хэмжээнд зохиц стандартын хүүхдийг хамгаалах байр зайлшгүй шаардлагатай байна. Жил ирэх бүр гэр бүлийн хүчирхийлэл нэмэгдэх хандлагатай байна. Үүнийг дагаад хамгаалах байраар үйлчлүүлэгчдийн тооч мөн өсөх хандлагатай байгаа юм. За одоогийн байдлаар Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хамгаалах байр жил бүр 10 гаруй сая төгрөгийн орон нутгийн татаастайгаар мэрэгжлийн эмч нийгмийн ажилтан сэтгэл зүйчийн хяналтан дор үйл ажиллагаа явуулж байна. 2014 оны 1-р сарын 1-ний өдрөөс хойш 2016 оны 12-р сарын 31-ний хооронд 3 жилийн хугацаанд 220 гаруй хүнд үйлчилсэн байдаг. За хамгийн өндөр ач холбогдолтой үедээ нэг дор 8 хүн хамгаалах байранд үйлчлүүлж байсан. За тэгвэл 2017 он гарсаар хамгаалах байраар нийт 73 хүүхэд хүчирхийлэлд өртөн үйлчлүүлээд байгаа юм. За тэд ихэвчлэн сэтгэл санааны гүн айдас давтсан эцэг эхийн хайхрамжгүй байдлаас үүдэн хүчирхийлэлд өртсөн байдаг гэж мэргэжилтэн ярьж байна. Телевиз үзээд сууж байгаа иргэдтэй одоо мэдээлэл өгөхөд бол хүүхдийн хажууд та арх уусан бол хууль ёсны асран хамгаалагч чинь хэн нэгэн том хүн одоо айлд орж ирээд арх уусан бол хүүхдийн хажууд арх уулаа гэдэг асуудал бол жирийн үзэгдэл юм шиг байсан бол одоо гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн холбогдох зүйл залтаар бол хүүхдийг хүчирхийлэлд өртүүлсэн гэдэг асуудлаар. Тэгэхээр би нэгүтэ холбож хэлэх гэдэг нөхөр зэрэг аав ээж нь арх уучлаа. Яг хоо дээр үед болж л байсан шүү дээ. Уугаал идээд хүүхдээ хажууд наригд ирсэн. Одоо бол тийм юм байха болчихжээ гэдгийг бас анхааруулж хэлмээр. Тийм учраас бол энэ хамгаалах байраар үйлчлүүлж байгаа хүүхдүүдийн бас тал хувь нь бол эцэг их нь бол архины хамгаалалтын улмаас хүүхдээ үл яхаар хүчирхийлэлд өртүүлсэн асуудал гарч байна. За өнгөрсөн одоо энэ 7 хоногийн бүтэнсэ өдөр гэхэд бол бас нэгэн 20 эдэн насны одоо эмэгтэй бол хэдэн сартаа 3 настай 2 хүүхдээ бол одоо архины хамгааллын улмаас бол хүчирхийлэлд өртүүлээд хамгаалах байраар бол 3 цаг үйлчлүүлээд гарсан бодит кейс байж байна. Гэх мэтлэнгийн кейсүүдийг яриад байх юм бол зөндөө олон кейсүүд бол байж байна. За 2017 оны хувьд бол 33 хүүхэд бол өөрөө болон дангаараа эцэг асран хамгаалагч эхний хагасчлалын байдлаар шүү дээ. Одоо ингээд хагасчлалын дүнж гараг байхад эхний одоо 5 сарын байдлаар бол энэ бол тэгэхээр бас өндөр тоо болж байгаа үстэй тийм. Өнөөдөр Орхон аймгийн хэмжээнд өсвөр насны 24 мянган гаруй хүүхдүүд байна. За тэд сургуулийн орчинд, гэр бүлийн орчинд эрхэн зөрчигдөхөд нийгмийн байр суурь талаас нээлттэй байхаас илүү ичиж зовж нууцладаг. Энэ нь хуулиараач нууцлагдан хамгаалагдах асуудал болж байна тийм аа. За тэгвэл бага насны хүүхдүүдийн эрх нь олон янзаар зөрчигдсөөр байна. Саяхан манай аймагт 3 дугаар ангийн хүүхдийг асран халамжлагч нь бэлгийн дургсэлтэй ашиглан хүчирхийлсэн. Мөн гэр бүл салалтаас шалтгаалan бага ангийн хүүхдийг сургуулийн болон бусад орчинд эцэг нь өөрөө болон төлбөртэйгээр бусдаар мөрдүүлсэн зэрэг ноцтой кейсүүд аймгийн цагдаагийн газар болон гэр бүл хүүхэд хөгжлийн төвөөр дамжуулан шалгагдж байна. За эдгээр хүүхдүүдийг мөн л хамгаалах шаардлага тулгараад байгаа юм. Сүүлийн үед одоо энэ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийг иргэн болгон бол уншиж судлахыг бол одоо би бас анхааруулж хүсмээр байна. Яг тэгэхээр зэрэг бол одоо бага насны тэр 3 дугаар анги 4 дугаар ангийнхаа охиныг одоо хамтран амьдрагчдын дундаас гарсан одоо нэгэн итгэхэд бол сургууль дээр нь очиж мөрдөн мөшгөх. Улмаар одоо өөрөө биш эхлээд өөрөө мөрдөн мөшгөж байгаа. Одоо энэ цагдаагийн байгууллагаар шалгагдаж байгаа асуудал. Дараа нь бол одоо бусад одоо насан туршсан этгээдийг одоо хөрсөлдөг юм уу яадаг ямар нэгэн байдлаар мөрдөн мөшгүүлж байгаа. Бүр цаашлах юм бол яг өөрийнх нь үеийнгийн одоо тэр 4 дугаар ангийн хүүхдээр мөрдөн мөшгүүлж байгаа ийм асуудал бол гарч байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүд бол таны хэлснээр бол сэтгэл зүйн маш их гүн хямрал айдас төвшөөрт өөрөө төдийгүй эцэг асран хамгаалагч нь бол автаж байгаа. За манай ерөнхий боловсролын сургуульд одоогийн байдлаар нэг 19 орчим нийгмийн ажилтнууд бол ажиллаж байна. За эдгээр нийгмийн ажилтнууд бол ерөнхийдөө тухайн сургуулийнхаа хүүхэд
нийгмийн асуудал тэр дундаа хүүхдийг хөгжүүлэх нэг талаас нөгөө талаас хүүхдийг хамгаалах юм хоёр асуудал дээр бол ерөнхий ажил үүрэг нь бол явагдаж байдаг. За эндээс ерөнхийдөө хүүхдийн хамгааллын талын асуудал бол сүүлийн үед бол маш хурцаатай өгдөж байгаа асуудлууд нэг байгаа тийм ээ. Мэдээж олон байгууллага байна. Хамгийн нэгдүгürt бол мэдээж гэр бүл хүүхдийн ордон байж байна тийм ээ. За тэгэл цагдаагийн байгууллага байж байна. За тэгэл төрийн болон төрийн бос олон байгууллагуудтай хамтарч бол нийгмийн ажилтнууд маань хүүхдээ нэг талаас хөгжүүлэх, нөгөө талаас бол хамгаалахын асуудлуудыг бол давхраар ингээд цогцоор нь бол авч явж байгаа юм. Нөгөө талаас хэлэхэд бол ерөөсөө манай нийгмийн ажилтны нэг өдөр 1 минут бараг тэр одоо сургууль дээр байхгүй бол тэнд бол хүүхдийн асуудал тийм ээ, хүүхдээ эрхийн асуудал, хамгааллын асуудал, хөгжлийн асуудал бол одоо зогсох тийм байдалд хүрэх ийм маш одоо хүчрхэг ийм одоо ажлын байр юм а гэдэг нь. Гэвч стандарт шаардлагад нийцсэн илүү их хүүхэд эмэгтэйчүүдийг хамруулах, хамгаалах байр барьж ашиглалтанд оруулах Орхон аймгийн хүүхэд хамгааллын байгууллагуудад чухал асуудал болж байна. За мөн эдгээр хүүхдүүдийг хамгаалахад өнөөдөр Монгол улсад асран халамжлагч, тэжээгч алдсны тэтгэмж, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тэтгэмж, зорилттой бүлгийн хүүхдийн тэтгэмж, хүнс тэжээлийн дутагдалд орсны тэтгэмж зэрэг цөөхөн хүртээмж багтаа хэдхэн тэтгэмж байгаа нь бас л төрийн бодлогоор дэмжих асуудал муу байгааг харуулж байгаа асуудал болж байна. За харин сургуулийн орчинд нийгмийн ажилтнаар дамжуулан хүүхдийг хөгжүүлэх, сэтгэл зүйн зөвлөгөө хамгаалах үйлчилгээг шин төвшөнд хүрэхээр боловсролын салбар зорж байгаа юм. За мөн хүүхэд хамгааллын мэргэжлийн байгууллагууд шинээр мөрдөгдөж эхэлсэн гэр бүлийн хүчирхийллийн тухай хуулийг дан гэр бүлийн хүчирхийлэл талаас нь биш хайртай бяцхан өөр хүүхдийн эрхийг хөндөхгүй байх тал дээр анхаарч судлах шаардлагатайг анхааруулж байна. За ингэснээр энхри бяцхан үрс ээж аавынхаа дэрэгдээс хүчирхийлэлд бус хайр халамж ирээдүйн зүүн иргэн болж хүмүүжих нөхцөл нь бүрдэх юм а. Сайн хөхөт бүсгэрчүүдээ залуучуудаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За өрн дулаан хаврын үйлрэл зуны дэлгэр цаг ирсэн байна. Энэ цаг үед та бүхэн гадаад өнгөтөхөндөө өөрчлөлт оруулахар шийдсэн бол та бүхэндээ өсчин гоо сайхны оюун салоныг танилцуулах гэж байна. Ингээд хамтдаа оюун салоныг хат мэдээллийг цаана. Оюун өсчин гоо сайхны салонд орж ирээд байна. Тэгэхээр тус салон та бүхэндээ өсчин болон гоо сайхан, маникюр, замун гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тарилтаас ихсүүлээд шулуун бурчгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө гадах, өсний сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Өс уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах, зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ маань мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүн ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюун салоны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэнд өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эндүүдх массаж, арьсны эдисийг одоо сэргээх зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдээ дөрвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил төрөгчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гоо сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлээс авах бикини хийх үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чигт соолох болон хөмсг, шивх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салоны тухайд бол олон жилийн турш Эрдэнэтоттой үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас сэтгэлийг дааж өгсөн. Тэгэхээр тураах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал үсний хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хуримтлагдсан өөхийг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үрдэн үзүүлэх бас барьцаал үсний тураах бүтээгдэхүүнийг борлуулж
байгаа. Тэгэхээр сүүлийн үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсум гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй. 2016 оноос Аз болон Европын орнуудаар үргэлж хэрэглэж эхэлсэн Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус бүтээгдэхүүний бас онцлог болон давуу талуудыг та бүхэндээ товчхон танилцуулъя. За тус бүтээгдэхүүн маань хүний биед хор нөлөөгүй, илгийг өөхлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтуурал хундаанаас илгийг хамгаална. За мөн 7-оос 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батгал, сэвэх, нөсрөл толгой зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү шинэ эко эрүүлжүүлэн турах бүтээгдэхүүнийг оюун салоноос та бүхэндээ танилцуулж байна. За оюун салооны маникюрын үйлчилгээний тухайд гэх юм бол шилэн болон гелэн хүмүүс хийж байгаа. За эдгээр үйлчилгээг Америкийн гелэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна. Эмэгтэйчүүд бидний өдөр тутмын хэрэглээний хамгийн гол чухал зүйл маань гоо сайхны бүтээгдэхүүн байдаг юм а. За өөрийн арьсандаа тохируулах, цаг агаарын байдал тохируулах гэдэг хэцүү сонголтууд бидний мөн байдаг. За оюун гоо сайхны салооны тухайд бол бас мэрэгжлийн гоо сайхны бүтээгдэхүүн борлуулдаг гэдгээр онцлогтой. Гоо сайхны бүтээгдэхүүний тухайд бол нийт 5 төрлийн арьсны тань онцлог тохирсон бүтээгдэхүүн худалдаалагдж байгаа. 20 болон 25, 35-аас дээш насныханд зориулсан арьс чийгшүүлэх, цайруулах зэрэг бүтээгдэхүүнтэй гоо сайхны бүтээгдэхүүнийг бас худалдаалж байгаамаа. За та бүхэн бол өөрийнхөө арьсан тохирсон бүтээгдэхүүнийг эндээс ирээд худалдаах боломжтой. Мэргэжлийн хүнд тань зөвлөгөө өгөөд арьсны тань онцлог тохирсон бүтээгдэхүүнийг та бүхэнд санал болгох юм. Чуналаа хэмээх энэхүү бүтээгдэхүүн арьсанд чийг өгч арьсны эд эсийг сэргээж, эрүүл толгор болгож, арьс чангалах үйлчилгээтэй 30-аас дээш насныхан тохиромжтой бүтээгдэхүүн юм. Хүр хорхон бүтээгдэхүүн. Найрлаганд нь 18 төрлийн далайн бүтээгдэхүүн орсон. Арьсанд тэжээл өгч арьсны гүнээс нь чийгшүүлж, арьсны эсийг сэргээн. 25-аас дээш насныханд илүү тохиромжтой юм а. Зүгийн Балтаком. Тослог өндөртэй арьсан тослогийг тэнцвэржүүлж арьсыг чангалж эдээсийг сэргээх үйлчилгээтэй. Эмгэн хүмүүс амьтны гаралтай энэхүү бүтээгдэхүүн нь арьсанд тэжээл өгч, эрүүл толгор өнгөлөг харагдуулдаг. За Apple брэндийн энэхүү бүтээгдэхүүн нь чийг дутсан арьсанд тэжээл өгч арьсны тэнцвэрт байдлыг хадгалдаг учраас арьс илүү толгор өнгөлөг болгодог юм а. 20-с дээш насныханд хэрэглэхэд илүү тохиромжтой байна. Та бүхэндээ өсчин гоо сайхны оюун салоныг танилцууллаа. За оюун салон Эрдэнэт хотноо хамгийн олон жил үйл ажиллагаа явуулсан мэргэжлийн дадлага туршлагатай хамт олон юм а. За тус салон тураах бүтээгдэхүүн болон гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, маникюр, өсчин гоо сайхны үйлчилгээг үзүүлдэг. За нэг дор бүх төрлийн цогц үйлчилгээ байгаа учраас та бүхний алтан цаг завыг хэмнэх болно. За оюун салон өдөр бүр 9-өөс 21 цагийн хооронд үйлчилгээ үзүүлж байгаа. Мэргэжлийн дадлага туршлагатай хамт олон та бүхнийг тав дахь орчин шилдэг технологиор сэтгэл ханамжтай үйлчилгээг үзүүлэх болно. Та бүхнийг тус салооны хамт олон урьж байна. Хорны цагийн мэдээгүүр өндөрлөж байна. Үзэгч таны маргааш ажил үйлсэд өнөр амжилт хүсье. Хөтөлбөрийн төгсгөлд үзэгч танд энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаарын мэдээллийг хүргэе.